Galaxy Unpacked 2026 ивентээр Samsung хамгийн сүүлийн үеийн Galaxy S26, S26 Plus, S26 Ultra ухаалаг утаснууд болон Buds 4, Buds 4 Pro чихэвчүүдийг хэд хэдэн хиймэл оюун ухаан дээр суурилсан үйлдлүүдийн хамт танилцууллаа. Бага зэрэг хурд хүч ихтэй хиймэл оюун ухаан дээр суурилсан хэдэн үйлдлээс өөр шинэ содон юм түрүү жилийн S25 загвараас нэг их байхгүй байгаа бөгөөд зөвхөн S26 Ultra загвар дээр шинээр өөртөө Privacy Screen буюу хажуугаас чинь харж буй хэнд ч хамаагүй дэлгэц тань харлан зөвхөн танд харж байгаа мэдээлэл харагдах боломжтой горим юм. Дэлгэцний тусдаа тийм наалт байдаг бол одоо S26 Ultra нь наалт хэрэггүй өөртөө гэсэн үг юм. Үүнийгээ бас зөвхөн ирж байгаа зурвас, мэдээ, notification зэргийг харуулахгүй байгаар хэсэгхэн газарт тохируулах боломжтой юм. Бусдаар бол түрүү жилийн S25 загваруудаас маш бага өөрчлөлт оржээ. Бүх загварууд шинэ Galaxy-д зориулсан Snapdragon 8 Elite 5 дахь үеийн чиптэй болсон нь CPU-г 19%-аар, NPU буюу хиймэл оюун ухаан ашигладаг процессорыг 39 хувиар хүртэл хурдыг нь нэмэгдүүлжээ. Гурван загвар маань гурвуулаа хамгийн багадаа 256 ГБ багтаамжийн сонголттойгоос эхлэх ажээ. Хиймэл оюун ухаанд суурилсан шинэ Bixby 17 үг яриаг илүү хялбар ойлгож харилцан ярих боломжтой ч монгол хэл дэмжихгүй тул сэрүүлэг тавих, зурвас илгээх, дуу сонсохдоо утастайгаа өөр хэлээр яриад байх хүн нэг их байхгүй л болов уу? NAV наад чинь зурвас илгээх үед газрын нэр, хаяг, цаг мэтийг автоматар санал болгох горим бол AI Photo Assist туслах нь зурган дээрх өмссөн хувцсаа солих, илүү юмыг хасах эсвэл шинэ юм нэмэх зэрэгт илүү сайжирсан. Камерны хувьд өөрчлөгдсөн юм бараг байхгүй боловч бага гэрэлтэй харанхуй орчинд зураг авах, бичлэг хийж байхад Horizon Lock идэвхтэй үед утсаа бүтэн эргүүлсэн ч хөдөлгөөнгүй бичлэг бичих боломжтой болгожээ. Galaxy Buds 4 Pro загвар нь сайжирсан ANC спикер, дуудлага таслах эсвэл авахдаа толгойгоо дохиж авах эсвэл таслах боломжтой болжээ. Meet the new Galaxy S26 Ultra in Cobalt Violet. Like the new look? Amazing display. Great for viewing. But introducing the world's first privacy display on mobile. Keep what's yours, yours, for your eyes only. And you can turn it on, off. The sun doesn't set with Nightography. Too shaky? Now locked. Selfies? Effortless. Post it. Whoa! Let's switch up the style. I can just use words to edit? Love it! AI simplifies your flow and helps you get things done. See an outfit you like? Circle it. All of it. And find the whole look. When you need fuel, plug in for ultra-fast charging. Meet the new Galaxy Buds 4 Pro. Deeper bass. Clear highs. Can you hear me? Yep, loud and clear. All right, that's everything we unpacked.